Сайн бацхан өрх хүмүүсгчтэй сайхан амарцгааж байна уу? Монголын үндэсний олон нийтийн телевиз өнөө оны онцлог сэдв нэвтрүүлгээрээ биеийн тамирын боловсрол, эрүүл мэнд, бие барилдрын хөгжилтийн тулгамдсан асуудлууд сэдвээр одоо энэ сэдвийг онцлон үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. За манай нэвтрүүлгийн хойморт биеийн тамирын спортын газрын биеийн тамирын бодлогын хэрэгжилтийн зохицуулалтын хэлтсийн дарга Одбаатар, үндэсний биеийн тамирын дээд сургуулийн дэд захирал доктор Үндэгмаа, Босрол соёл шинжилгээ ухаан спортын яамны биеийн тамирын бодлогын газрын мэрэгжилтэн, одоо биеийн тамирын туршлагатай ажилтан мэрэгжилтэн Тунгалаг, нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийн мэрэгжилтэн Бямбсрын нар өнөөдөр биеийн тамирын боловсрол, бие барилдрын хөгжлийн тулгамдгүй асуудлууд сэдвээр та бүхэнтэй ярилцах гэж байна. Тэгэхээр бид бол нийтийн биеийн тамир гэдэг байсан. Үүнийгээ бол одоо биеийн тамирын боловсрол гэж нэлээд өргөн хүрээгээр ярьж бичиж эхэлж байгаа юм байна. Тэгэхээр монголчуудын маань Монгол үндэстний энэ үеийн бидний дараагийн үеийн ер нь ямар Монгол иргэд өсч төрж байгаа юм бэ? Монгол хүний чадамж, чадвах, чадал тэнхээ, өсөлт хөгжилт ер нь ямар түвшинд байгаа юм бэ гэдэг сэдвээр өнөөдөр та бүхэнтэйгээ онцлон ярилцах гэж байна. Тэгэхээр бид бас иргэдээс гудамжаар явж байгаа хүмүүсээс ер нь энэ асуудлаар хөдөлгөөний эрүүл мэнд, өөрийнхөө эрүүл мэнд хэрхэн анхаарах талаар бас санал бодлыг сонссон юм. Тэгээд хүмүүсийн яриаг сонсч чад ярианд орё. Далангууртай сая үлэнтэн дэсгээл төвхийтэл сэвсэг болоход гарч ирж байна. Тэгэхээр сайхан л эрүүл байна да. Ер нь одоо энэ биеийн тамирын спорт, биеийн тамир, нийтийн биеийн тамир тийм ээ, хувь хүн өөрийгөө чирэгжүүлэх, ер нь та бүхний одооны наснуудын сайхан хөнгөн шингэн ийм байгаа ер нь юутай холбоотой юм бэ? Үйл сайн лалах хэрэгтэй. Хөдөлгөөн хийх хэрэгтэй, биеийн тамир сонирхох хэрэгтэй. Тэгвэл би бол сонирхдаг хүн. Хөдөлгөөн их багс ч ном уншихгүй бай тийм зүйлүүд одоо бидний үеийнх үзүүлбэрээ өөр л харагдах юм л те. Би яг нэг фитнес тавьдаг. Фитнес яваа. Фитнес маань бол сайхан яаж гэнэ үү? Ер нь оролж гэнэ үү хөдөлгөөн одоо эрүүл сарвал байх энэ одоо тийм ээ? Тийм ер нь бол аль болох спортоор хичээлхийг бол боддог л та. Одоогийн залуучууд манаас их спортоор хичээлхийг боддог болсон байна. Тэгээд лах ер нь эрүүл мэндэд амар тустай юмсаас нэгдэж шүү дээ. Хүн байх уу? Тийм далхаад байвал өөр би ингээд хөнгөрөөд тэгээ хаяа залхуурна л та. Гэхдээ ингээд байн алхах бол байнч биш хаяа алхах бол. Дуун бас ууланд яа. Ууланд яа. Тийм. Тэгэхээр бол одоо энэ сепийн үзэн би хаавал ер нь бол ханиад манад энэ тэр бараг тусдаг шүү дээ. Хөдлөхгүй энэ 2-3 хонцгаар ажиллах шаардлага энэ хараад энийг өгүүлэх үү? Өгүүлгүй яхаа өгүүлнэ. За нэг 14 онцох юм бол ер нь ханиа төрчих гээд л хамар шагнаад эхлэв шүү. Тийм болохоор зэрэг байгаль хөдөлгөөнтэй байж исэн дээр юм шиг байгаа. Ер нь бол өглөөдөө бол байгууллагаараа нэг 10 цаг ч юм уу 10 цагийн үед ч юм уу дасгал масгал хийгээд нэг хөвшээд тэгээд 7 хоногт нэг удаа ч юм уу уул мол руу явдаг ч юм уу байгууллагаараа энэ шивэл бас зүгээр л байна. Одоо болж л байсан шүү дээ. 4 сарын сувайд нэг бараг 7 хоног моногоор хүртэл хийлэгдэл байсан гэж байна тий. Бодлогын чанартай юм явуулмаар байгаа. Тэгэхээр улсын бодлогын чанартай юм явуулна гэдэг чинь юу вэ гэхээр ерөөсөө одоо биеийн тамирын спортоор ингээд чөлөөтэй явах тийм одоо анхаасаа эхлүүлээд энэ урт талд нэг саад мад бий болголоо шүү дээ тий. Яг тэр шиг ямар ч одоо замын хөдөлгөөн байхгүй тийм сайхан одоо орчинтой хүүхчүүх давуулаад ингээд одоо хүүхдүүд дугуугаар унаад юм уу одоо өшин настай улсууд яг өөрийнхөө биеийн тэр иржим тохирсон тийм юм хийхин тулд ямар ч байсан замын хөдөлгөөн байхгүй хүн ямар нэгэн одоо хөндлөнгөөс нөлөөлж орж ирэхгүй тийм л одоо нөхцөл байдлыг л одоо бодлогын чанартай юмдаа нийслэлийн засаг даргын дамгын газар өөрснийхөө бодлоготуул энийг оруулаад өгчөж болж байгаа байхгүй юу. Тэгэхгүй одоо бид чинь ингээл нэг жоохон яваад ингээд нэг хот дотроо ингээд жоох аялал ихээр тэндээс ч машин гарч ирэл эндээс ч машин гарч ирээд тэгээд одоо бас тийм нөхцөл хүндрэл байдлууд биднэрт үүсдэг. Тэгэхээр Одбаатар даргаас асууя. Ер нь иргэд маань бол бас хөдлөх, мөнхийн хөдөлгөөнтэй байх Энийг бол ойлгоод эхэлсэн дугаар явдаг, ууланд явдаг, гүйдэг, хараадаг, байгууллагуудаар уралдаан тэмцээн хийдэг гэдэг энэ
нэг үеэ бодвол хөдөлгөөн хэрэгтэй. Нийтээр одоо бүгдээр олимпийн аварга болохгүй ч гэсэн бүхэн эрүүл байх хэрэгтэй, биеийн тамираар хичээлж гэдгийг л ойлгоцсон юм байна нийгэм бол. Тэгэхээр одоо энэ дээр нь ер нь одоо Монгол хүний үндэстнэрийн эрүүл чирэг тэр үндэстнийг дараагийн үеийг бэлтгэхэд ер нь төрийн одоо яам хэрэгжүүлэх газрын та бүхний зүгээс бодлого яаж төлөвлөгдөж байна? Өнөөдөр ямар түвшинд байна? Бид ер нь. За өнөөдөр бид нэр биеийн тамирын боловсрал гэдэг энэ нэрийн доор хэлцүүлгийг эхэлж байна. Боловсрал маань өөрөө маш хөргөн утга агуулгатай үг л дээ. За энэ дотроо ялангуяа бид маш энгийн зүйл рүү ороход бол хүн бүрэл хөдөлгөөн, дасгалаар хичээллэх, зөв зохистой хэрэглэх, түүнийг бусдад дамжуулах, үр хөвгтдээ өвлүүлэх гэж бас хэлж болно тийм ээ. Ялангуяа Монгол үндэсний хувьд бол эртээр үеэс ахуйн амьдралдаа маш олон төрлийн хөдөлгөөнийг хийж ирсэн. Адуу малаа унах, унлах, зохицуулаад ахуйн амьдралдаа аж ахуйгаа догтчуулах, засан тэлмэсгүүд маш олон хөдөлгөөнүүд хийгдчихсэн. Өнөөдөр бол орчин үед бол технологи хөгжсөн, суурьшмал иргэншил илүү давгаалж байгаа энэ нөхцлүүд дээр бол хөдөлгөөний тогтол үүсэж болцсохгүй. Хөдөлгөөний тогтол үүсгэхийг сэргийлэхийн тулд манай засгийн газар, за боловсрол сонирхолтой спорт яам, засгийн газрын хэрэгжүүлэх агентлагийн зүгээс бол ард түмнийхээ дунд бол эрүүл мэндээ сахин хамгаалах буюу хөдөлгөөнийг яаж өөртөө зөв зохистой хэрэглэх вэ? Энэ талаар нэг арга хэмжээнүүдийг зохион байгуулж байна л да. Тухайлбал одоо бие дадрын хөгжлийн чирэгжлийн төвшингийн тогтоох юм сорилыг хэрэгжүүлээд 8 жилийн өөрийг үзэж байна. Энэ маань бол сорил гэхээс илүү ерөөсөө та эрүүл байх, үр хүүхдээ эрүүл байх, хамт олноороо эрүүл амьдрах, байнгын хөдөлгөөнтэй дасгал хөдөлгөөнийг зөв хэрэглэх, зөв зохистой хэрэглэх гэдэг аргыг л зааж өгөх гэж. Ер нь манайд бол одоо биеийн тамирын спорт салбар үүсч хөгжөөдөл одоо 90 гаруй жил болж байна. Тэгэхээр хангалттай боловсон хүчин, түүнийг бэлтгэдэг нөөц, сургууль энэ төр бол одоо бийтэй тийм ээ. Бага. Тэгэхээр яамны зүгээс боловсрол шинжилгээ ухаан спортын яамны биеийн тамирын бодлогын газрын дарга тунгалаг. Тэгэхээр олон жил энэ ажилд зүтгэлээ. Тэгэхээр та бол ерөнхийлөгчийн зарлиг гараад бие дадрын сорил авсан тийм ээ. Тэгэхээр сорилын үр дүн ер нь юу харуулсан юм бэ бидэнд гэдэг талаар эхлээд ярил яа. Тэгэхээр ер нь хүн одоо эрүүл байна, хүний хөгжлийн гол асуудал бол одоо өөрөө өөрийгөө мэддэг байх хэвээр, боловсралтай байх хэвээр гэдэг гол байна. Тэгэхээр өнөөдөр бол ер нь бол улс орон эрүүл байна, үр бүтээлтэй байна гэдэг маань бол эрүүл ард түмэнтэй байх хэвээр. Тэгэхээр нийт ард түмэн бол иргэд маань бол бие дадрынхаа боловсралтай байхын тулд бол тогтмол насан туршийн боловсролыг одоо эзэмших хэвээр. Өөрөөр хэлэх юм бол их одоо урагт бий болсноос өсвөлэл тэр бол бие дадрын боловсрал, биеийн тамирын боловсрал, тэр одоо ээжээс өсвөлэл, гэр бүлээс өсвөлэл, эр хүүхд маань яаж эрүүл өсөж одоо төрөх үү те тэндээс яаж эрүүл бойдчих вэ? Энд бол бүх болоо хүний хөгжилтэй холбоотойгоор буюу бие дадрын боловсрал явж байдаг. Тэгэхээр ер нь бол энэ сорилыг бол 1990 он одоо эхлээд бол хэбэ гэж явдаг байсан бид нар. Тэгээд ер нь бол одоо орчин үеийнхэн нөхцөл байдалд нэр томьёо бол тийм ээ авч байгаа арга аргачлал бол улам боловсронгуй болоод 1990 онд бол бие дадрын чирэгчлэлтийн үндэсний хөтөлбөр гэж бол хэрэгжижсэн. За эндээсээ бол ер нь тэр бие дадрын үндэсний хөтөлбөрт бол тэр жор гэдгийг бол гаргасан юм байна. Ер нь бол сорил авч явах хэрэгтэй байна. Тэгээд оншилж явах хэрэгтэй байна хүнээ. Бие дадрынхаа хувьд та өнөө насандаа хангалттай байна уу, хангалтгүй байна уу гэдгийг оншилж идэг. Тэр оншныхаа дагуу жор гэдэг гараад жорноо дасгалын жор гэж гарсан. Тэгээд 2009 онд бол яг энэ бие дадрын чирэгчлийн төвшин тогтоох сорилыг бол орон даяар бол эхэлсэн. За энд бол анх бол одоо бид нар 8-аас 64 нас гэж бол авчирсан. Ер нь тэр үед бол яг нөгөө боловсролт одоо хүний хөтөлбөрийн юм дээр бие дадрын одоо хөгжил төвшин ямар байгаа юм бэ гэдгийг гаргаж байгаа. Тэгэхээр хүмүүс бол яг энийг бодоод байна л да. Сорил гэхээр одоо нэг л биеийн тамирын дасгал хөдөлгөөн хийх гээд байгаа одоо яа одоо хянаад байгаа юм уу? Тэгтлийн бол ерөөсөө та тухайн насандаа тухайн хүүсэндээ эрэгтэй эмэгтэйдээ яг тухайн насандаа л бие дадрынхаа 5 чанар шүү дээ. Уян хатан хуурд хүч тэнцвэр хүч гэсэн эдгээрэл байгуулж авах гэж байх тэр төвшөндөө байна уу гэдгийг л төвшингийг гаргаж байгаа мониторд гэсэн үг. Тэгэхээр нэг одоо чанар маань дутуу байна л гэх юм бол машины гэрлэр бол одоо машины монитор шиг бензин чинь байхгүй байна. Дуусгачийн шүгэд дохио өгч байгаатай адилхан уян хатан чинь хангалтгүй болж та анхаараа гэсэн тийм төвшингийн тодорхойлдог арга хэмжээ. Тэгээд төвшин тогтооход ер нь ямар шүү дүн гарч ирж харагдсан. Тэгээд яг бид нар 2010 онд бол ер нь
эрүүл ард түмэн байж ич бүтээлч ард түмэн байж улс хөгжнө, хүн хөгжнө. Тийм учраас энэ сорилыг Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг гаргасан ба. Хүн болгон бие удирдлагын төвшин дотох сорилыг жилдээ өгч байгаа чи. Уриалга гаргацсан ерөөсө төрийн ба төрийн бус байгууллага ард иргэд бүдүүрэнд нь ялангуяа бүх шатны боловсролын байгууллага бол энийг одоо заавал хэрэгжүүл тэргүүлэх чиглэлтэй байх ёстой гэж ингээ гаргацсан ба. Тэгэхээр ер нь бол сорилын дүнг анх гарахад бол хангалтгүй байсан. Үнэхээр авчаага үзүүлэлт маань одоо бас их олон оронтой харьцуулаад өнөөдөр одоо хуучин хийжсэн одоо энэ юунуудаа харьцуулж үнэлгээ гарч байгаа шүү дээ. Тэгээд тэр үнэлгээ гарахад бол ерөнхийдөө их доогоор гарсан. Тэгэнгүүт хүмүүс бол хүн ч одоо ийм насны хүүхдүүд ийм үзүүлэлтэд гарах ямар сони ингэдэг одоо эргэлзээ төрөл одоо үнэхээр ийм байна гэл тэр үндсэн дээрээ сайжруулах одоо маш олон арга хэмжээ бодлогын баримт бичгүүд гараад ингэж хэрэгжиж байгаа. Тэгээд энэ дүн маань одоо манай чинь бас ингэж сорилыг жил болгон авч байгаа дүнгууд харьцуулагдаж гарч байгаа. Харьцангуйгаар бол одоо жил ирэх тусан бол бас ч сайжраад байгаа. Үнэлгээний хувьд бол. За тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв одоо хуучмал хөрөлн гэдэг байсан тийм ээ. Ямсран гэдэг энэ залуу мэрэгчлэн байна. Танай хөрөлнгээс үндэсний төвөөс судалгаа авсан байдаг. Энэ сорилттой бараг зэрэгцүүлээ тийм ээ. Тэгэхээр тэр судалгааны бие удирдлагын хөгжлийн тэгээд тэрийг эрүүл мэндтэй холбоод ингээ яхад судалгааны ямар үр дүн гарсан. Эхлээд энэ гарсан судалгаа юмнуудынхаа үр дүнгээс ярилцаад. За тэгээд. За телевиз үзэж байгаа эзэгчдийн нөрөөний мэндийг хүргэе. За тэгээд нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв нь болохоор мягны сорилтын сангийн санхүүжилтээр эрүүл мэндийн яам дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтраад үндэсний хэмжээнд халдвар тус өвчний осол гэмтлийн шалтгаан эрсдэл хүчин зүйлсийн тархалтын судалгааг 2005 онд, 9 онд, 13 онд хийсэн байна. За энэ судалгааны үр дүнгээс хараад үзэх юм бол хөдөлгөөн гэсэн нэг бүлэг яваад байгаа. За тэр бүлэг дотор болохоор бие бэлтрийн төвшин тогтоох сорилыг бас төврийн аргаар авсан байгаа байхгүй. За тэр сорилын үзүүлэлтээс ингээд аваад үзэх юм бол 2005 оны үр дүнгээс үзэх юм бол 15-аас 24 насны хүн амын бие бэлтрийн одоо чирэгчлэлтийн төвшин маань 25-аас 34 насныхан буюу 25-аас 44 насны бие бэлтрийн төвшингөөс доогуур үзүүлэлтээр гарсан байна. За 2009 оных дээр наваад үзэхээр яг хамрагдсан одоо судалгаанд хамрагдсан хүн амын үзүүлэлтээс болохоор AB үнэлгээтэй гарсан хүн амын одоо сорилоор аваад штэ тийм ээ. Тим үнэлгээтэй гарсан хүн амын 57.4% нь AB үнэлгээтэй гарсан байна. За тэрнээс эрэгтэйчүүдийн аваад үзэхээр 54%, эмэгтэйчүүд нь 57.9% байгаад байгаа байхгүй. Тэгээд одоо энэ 13 оны судалгааны үр дүнгээс харах юм бол ерөнхийдөө хүн амын 22.3% нь буюу 5% тутмын нэг нь хөдөлгөөний хомсдолтой байна. За тэгээд цаашлаад ярих юм бол хүн амын 54.4% нь буюу 2% тутмын нэг нь одоо насан туршсан хүн нь шүү дээ. 2% тутмын нэг хүн нь одоо илүүдэлчин ба тархалттай байгаа. Энэ маань болохоор цаашлах юм бол одоо техник технологи хурдцтай хөгжил одоо бидний хөдөлгөөн хийх боломж маань хомс болсонтой холбоотой гэж эрдэмтэд үзээд идэг. За баярлалаа. Тэгэхээр Гүндгмаа багш үндэсний үеийн бие тамирын дэд сургуулийн сахирала биологи ухааны доктор хүн таавал. Тэгээд та одоо яг энэ бие тамирын бодлого нийтийн бие тамирыг хэрэгжүүлэх тэр боловсролчныг бэлтгэж байгаа. Та нарт олон жилийн туршлага бий. Харсан үтсийн бий. Ер нь бид хэр өндөр болсон хэр чадaltaй болоод байгаа. Одоо би үзэгчдэд ойлгуулах гэдэг шүү дээ. Монгол үндэстэн маань тийм ээ. Ийм судалгааны үр дүн яаж гарч ийн? Энд чинь сайхан өсгөн залуучууд яваад байх юм. Энэ ямар байгаа юм? Танай сургууль энэ рүү сургалт юм яаж чиглүүлж байгаа юм? Энэ бие удирдлагын хөгжил нийтийн биеийн тамирыг сагсны багш бэлдээд байх уу? Хөлбөмбөгийн багш бэлдэж байгаа юм уу? Дасгалжуулагч бэлдэх үү? Тийм ээ. Арга зүйч үү гэдэг энэ талаар Гүндгмаа багш яг ажил дээр мэрэгчлэн бэлдэж байгаа хүний яриаг сонсъё. За тэгэхээр би нэг сүүлийн 10 жил яг өөрөө гардаж одоо хүн судлалаар судалгаа хийж үзлээ. Ингээ үзэхэд ер нь дэлхийн шинжлэх ухааны эрдэмтдийн антропологчдыг үзэж байгаагаар сүүлийн 100 жилийн хугацаанд хүн төрлөخت нь 100 төрлийн хөдөлгөөний үйлдэлийг хийхэ болцсон байна. Ерөөсөө дэлхийд. За нөгөө тариага тий одоо авирдаг, тий шуургадаг одоо янз бүрийн ахуй амьдралын хөдөлгөөний үйлдэлүүдээс 100 одоо хөдөлгөөн алга болцсон байна гэж. За эндээс болоод хүмүүсийн одоо ахуй амьдралын энэ өөрчлөлтөөс болоод хүмүүсийн бие удирдлагын хөгжилт, бэлтгэлжил чанарын үзүүлэлтүүд нь ер нь бол бас өөрчлөгдөж ирсэн. Хүн гэдэг чинь өөрөө биологийн амтан. Амьд организм шүү дээ. Робот биш те. Хүний одоо өсөлт хөгжилт, бие удирдлагын энэ бэлтгэлжилтэнд нөлөөлдөг маш олон хүчин зүйлүүд байна.
хүний өсөлт хөгжилтийн үзүүлэлт өөрөө нийгэм эдийн засгийн тойл гэж ер нь одоо биологийн хүн судлалын эрдэмтдийн үзэж байгаагаар тэгж үздэг. За би өөрөө хүүхдүүдийг ч судлаа. За насанд хүрсэн залуучуудыг ч судлаа. За хамгийн анх монголчууд хүүхдүүдийг чүлтэн доржгоо 1967 оны үзүүлэлт байдгийг. За 8-аас 18 насны одоо хүүхд залуучуудыг үзжээ. Ингээд чүлтэн доржгоо цаашлаад одоо Эрдэнэ, Уран чимээ гээд ингээд 10 жилийн түүхтэйгээр ингээд үзэхэд судалгаануудыг үзэхэд 67 оны залуучуудаас одоогийн 18 настангуудаас одоогийн 2008 оныхтай үзүүлэхэд за 15 оных сүүлийнх гарсан. 5.5 см-ээр залуучууд маань өссөн байгаа. Өндөр нь. За эмэгтэйчүүд нь 3 см өссөн байдаг. Оо мундаг. Тий, ер нь бол Монгол одоо насанд хүрсэн хүний эрэгтэйчүүд нь 1 м 70 орчим, эмэгтэйчүүд нь 1 м 59-ээс 60 орчим. Энэ хавцаага дундаж өндөр. Тий. Гэхдээ зөвхөн өсөлт хөгжилтийг үзээд авах уу гэхээр бас болохгүй. Чанарын үзүүлэлт гэж маш чухал үзүүлэлт байдаг. За энийг ингээ үзэхэд манай залуучуудын одоо сүүлийн үед бас өсөлт хөгжилтийн чанар гэдэг үзүүлэлт байдаг л да. Гарын атах хүчийг биеийн жинд нь харьцуулаад үзчихдэг. Нөгөө өндрүүд маань тийм ээ сайхан. Тэгтэл тэр өндрүүд маань яг одоо яс юм дээр одоо 60-аас дээш байвал дундаж буюу дээшээ сайн гэж үздэг. Манайх үзэхэд бол нэг 60 арай л хүрэхгүй. Нэг 50-аас 60-ийн хооронд жоохон доогуур байгаад байна. Энэ одоо юуг илэрхийлж ийм гэхээр одоо нөгөө дими гонцгой тий чанаргүй өсөлт, акселерацийн үзэгдэл, нөгөө хүчний чадварлаг, монгол хүний нөгөө эрч хүч тий чансаа нөгөө тэсвэр тэр мэн одоо бас алга болоод байна уу? Мөн таргалалт бид нар чинь хуучин ингэж үздэг гэсэн чинь оо манай хүүхд их өсөглөн энэ одоо их өндөр юм чи одоо ер нь мундаг болно бүх болно гэж үзээд идэг. А гэтэл тэр том биеийн өндөр чинь бас яг ч бас чанар дээр ямар байна гэдгийг харах цаг болсон. Тий. За одоо ингээд судалгаа одоо судалгаа бодлого бүгдээрээ ярьлаа. Одоо амьдрал дээр одоо дараагаас дахиад хэлье. Түрүү одгөрл өгшийн гүндэг өгшийн ярианд юм гарлаа шүү дээ. Хүн төрлөختөр дэс 100-аад хөдөлгөөн нь байхгүй болсон байж нөгөө тодорхой хандалбай дээр тонгоцож ил байдаг яадаг чинь модноос жимээс авдаг ч байдаг юм уу. Тэгэхээр тэрэн дотор манай монголчууд ер нь юугаа ямар хөдөлгөөнүүдээ гээчгээд байгаа юм. Одоо Улаанбаатарын биднес ер нь зурагтныхаа удирдлагынаас хүн димээр нь барьж гүн үү? Буюу гээд ингээ ярил их сони болно тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр та яг судлаачны хувьд, мэргэжлийн хүний хувьд юу хэлэх вэ? За өнөөдөр бол энэ алга болоод байгаа, эргэж сэргээх шаардлагатай байгаа хүний өдөр тутмын хөдөлгөөнүүдийг бид бас анхааралтай ярих гэдэг юм л да. Тэрнээс л бас нэг айхс жирэх хэрэггүй. Хамгийн түрүүнд бид одоо эрүүл бие саруул ухаан оршно гэж ярьдаг. Тэгвэл саруул ухаантай юм бол эрүүл байхын төлөө бодож сэтгэж ирж хайж хамтарч ажиллаж болно. Тэгэхээр яг амьдрал ахыхаа орчин тохирсон янз бүрийн дасгал хөдөлгөөнийг өөрийнхөө бие махбодын онцлог тохирсон өөртөө хэрэгцээ дасгалаа ирж хайх боломж залуучуудад оноо нийгэмд байна. Интернетэнд байж гин хэвлэл мэдээлэл арга телевизийг ямар ч цаг нөхцөлд ашиглах боломж бүрдсэн байна. За энэ байдлаа ашиглаад хамтраад ирж хайгаад бид төрөл бүрийн дасгал хөдөлгөөнөөр бие ултраа чирэгжүүлэх сая одоо манай судлаачдын ярьж байгаа доктор судалгаан дээр гарсан энэ үгүй болоод байгаа зүйлээ нөхөн сэргээх боломж. Байгаль руугаа хандаж байгалийн ах уй хэрэглээг ашиглах байна. Уламжилт нөгөө ах уй амьдралдаа хэрэгжилж байсан дасгал хөдөлгөөнүүдийг сэргийн санаж тэрлүү чиглэсэн арга хэмжээнүүд зохион байгуулахын бодлогуудыг бид бас хэрэгжүүлэх хэрэгцээ байна гэж үзэж байна. Тэгэхээр одоо шинэ ухааны техник биднийг бол асар их хөнгөвчилж байна тийм ээ. Одоо тэр нь босч очиод тэр телевизорыг унтраадаг байсан бол гараа савдагч байна. Тэрийг гараараа унтраачч байна тийм ээ. Хаалгаа машина бүгдийг ингэж эргүүлэхийг хүртэл боловчлаа тийм ээ. Удирдлагаар яачч байна. Тэгээ энэ бол нөгөө хөдөлмөрийн өмтөлдөөс түүнийг одоо ая тухтай байлгахыг бүгдийг одоо энэ шинэ ухаан гэдэг нь бидэнд хийгээд өгчлөө. Энийг үүсгэж болохгүй. А гэтэл тэрний хэрээр нөгөө шалга багтаа хийдэг байсан хөдөлгөөн өнөө л одоо машин тэрэг бараг араагүй машинууд болчлоо ш тийм ээ. Бүгд автоматар нэг л юм залгаа. Тэгэхээр энэ бид яаж хөдөлгсөн бэ? Дандаа биеийн тамирын дасгал сургууль гэхээр л тэр биеийн тамирчин хүний хийж өгөх ёстой. Яг юм бодцдог. Энэ иргэдтэй. Одоо бид чи иргэд маань бол одоо дандаа урамшуул авах гэдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр иргэд өөрөө өөрийгөө яаж урамшуулах ёстой юм бэ?
гэдэг талаас иргэдрүүгээ хандаж та тийм юу хэлмээр байна? Тэгэхээр яг ер нь бол одоо бид нар бие болдрын боловсролыг дайлах багаас нь бид нар одоо олгож авах хэрэгтэй байна. Тийм учраас ерөнхий боловсролын сургуулийнхаа хичээлийн хөтөлбөрт бие болдрын чирэгжилтийн төвшин дотоох сорилыг яг албан ёсоор оруулад биеийн тамирын хичээлийн үнэлгээнд нь оруулах ийм тогтолцоог явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ер нь бол бид нар өөрийнхөө хямжин гэдэг маань тэр хүн өөртөө бас үүргийнхаа дагуу тэр насан туршдаа тогтмол дасгал хөдөлгөөнийг зөв хийх дадал, зөв тэр мэдээллийг авах тэр одоо боловсролын орчин бид нар нэгдүгээр тал бүрдүүлж өгөх хэрэгтэй байна. За хоёрдугаарт нь бол одоо энэ сорилын дагуу яг улсын үндэсний хэмжээнд бол маш олон дасгалууд гарсан байгаа шүү дээ. Ажлын байранд одоо яг өдөр те одоо яг ажилчаа сая бас хэлж штэ бид нар өдрийн дасгал хиймээр байна гэд хуучин одоо нөгөө нэг үйлдвэрийн яндангаар өдрийн өглөөний гимнастик хийдэг шиг тийм завсарлагаараа хийх дасгалуудыг ажлын байранд гаргацсан байна, жорууд гарцсан байна, дасгал хөтөлбөрүүд гарцсан байна. За сургууль дээр бол нөгөө завсарлагаагаар хийх дасгал хөдөлгөөнүүд, за хичээл дээр анхаарлыг одоо төвлөрүүлэх тийм ээ, ачааллыг хөнгөлөх тийм дасгалууд дээр маш олон хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол яг хуу ер нь төрөөс бол одоо бид нар биеийн тамирыг одоо хичээлэхэд тодорхой хэмжээний боловсролыг одоо олгоход нь бид нар дэмжлэг үзүүлэх. Хоёрдугаарт бол бид нар орчин одоо аюулгүй эрсдэлгүй тэр орчин бүрдүүлэх одоо тогтолцоог одоо бас бүрдүүлэх. За мөн ер нь бол одоо ингээд хүмүүс одоо бас урамшуул гэдгийг бол яг бид нар одоо биеийн спортын тухай хуулинд бол биеийн спортыг магадлан итгэмжилж байгаа шүү дээ. Одоо ер нь бол биеийн тамир чирэгжүүлэлтийн фитнес төвүүдийг магадлан итгэмжлээд одоо даатгалаа өгсөн хүмүүс маань эрүүл байж биеийн тамир хичээснийхаа үр дүнгийн одоо даатгалаасаа авчих тийм тогтолцоог одоо бий болгож байна. Болгочихно уу? Одоо хуулинд одоо ороод ер нь бол нийгмийн одоо бол тэр маань одоо хуулиараа одоо ингээд батгтаа гараад ирвэл тэр маань хэрэгжих гэж байна. Тэгэхээр ер нь олон жил одоо энэ асуудал яригдаж судалгаа хийгдээд энэ бол одоо бас үр дүнтэй юм байна. Өөрөөр хэлэх юм бол тэр юу маань эргээд хүнд одоо үр дүнгээ өгөх юм байна. Хоёрдугаар хүмүүс бол одоо ингээд бас одоо биеийн тамирын компаничлсан юм одоо хуучин хийгддэг байсан одоо хийхэ болчлоо гэж одоо ингээд ийм их гаргадаг л та. Тэгтэл энэ маань бол одоо хүн өөрөө яг тэр хандлага маань одоо Бямсүрэнгийн одоо тэр ярьсан сайн тэр судалгаагаар бол биеийн тамир одоо хүнд хэрэгтэй, эрүүл мэндэд хэрэгтэй, бид нар дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэйс нөгөө хандлага маань 23%-аас 55.8 болоод өссөн шүү дээ. 2008-аас 13 оны судалгаагаар. Тэгэхээр хүмүүс маань одоо хаана хандаж яаж хийх үү гэдэг маань одоо бидний маш одоо тулгамдсан маш том тэр шийдэт байгаа асуудал маань тэр байгаа. За одоо энэ бол ийм л байна л да. Хувь хүнээс шууд хамааралтай энэ байна. Хувь хүн одоо би хийх ёстой гэж одоо боловсрлоо ягаад тэрнийхээ дагуу хийх ёстой. Тэрнээс хүчээр тэр хүнийг гаргаад та дасгалаа хийгээд гарахгүй хувь хүний одоос их үүрэг байна л За да. та бодлогынхоо ингээд хууль өрөөний юмнууд байна. Биеийн спортын хуулийн шинжилсэн найруулга одоо ингэ явж байгаа юм байна тийм ээ. Тэгэхээр бас одоо 5-6 жилийн өмнө бид яг энэ студид суугаад биеийн тамирын салбарын эрх зүйн орчин гэдэргээд бас нэг ингэ ярьж байсан. Тэн дээр би бас энэ асуудлыг сондөж байсан. Одоо би одгөрл багш Одоотар дарга хоёроо хандах гэдэг юм л да. За тунгаа дарга ингээд юм хийлээ. Орчныг бүрдүүлээ. Гэхдээ нөгөө тэр ажлыг чирэгжүүлэх, хөдөлгөх ажлыг ялангуяа байгууллага дээр, суман дээр, хороонд нэг хүн мэргэжлийн хүн бүр хариуцах ёстой дээ. Харамсалтай сумын сургуулийн биеийн тамирын багш бол хэдэн хүүхэдтэй биеийн тамирынхаа хөтөлбөрийг одоо сургалтад хэрэгжүүлэхээс илүү гарахгүй. Гэтэл бид бас хөндөж байсан. Яг хорон дээр, суман дээр мэргэжлийн биеийн тамирын арга зүйч ийм хүнийг одоо бий болгоод өгөөч хуулиараа. За одоохондоо мөнгөгүй байна. Би яг 5 жилийн өмнө ярьж байсан мөнгөгүй байж болно. Гэхдээ орон тоогийн суулгаад өгчгөөч. Тэгээ мөнгөтэй болохоор салинжуулаад тэр орон тоогоо аваад эн чин системтэй шатараатай арга хэмжээ авагдаж шв. Энэ ер нь өгүүлэгдэж гэнэ үү? Танай сургууль төгссөн хүүхдүүд ер нь одоохон ажлын байран дээр ингэ очихоор би нөрийн багш тэгээд өөр юу хийж байна? Одоо Тэгэхээр манай сургууль бол биеийн тамирын эмчилгээний арга зүйч, биеийн тамирын багш, бүх төрлийн спортын дасгалжуулагч, биеийн тамирын эмчилгээний арга зүйч гэдэг хамгийн анх Монгол улсад 1997 оноос эхлээд бэлтгэж эхэлсэн. Анхны төгсөгчид 2001 онд төгссөн. За тэрнээс хойш биеийн тамирын эмчилгээний арга зүйчид ямар ч байсан төгсөөд байгаа цөөхөн л дөө. Тэгээ эдгээр хүүхдүүд маань бүгд ажлын байртаа олчдөг. Ууг нь. Яг төрийн газар орохоор бас авдаггүй. Одоо хамгийн энгийнээр яриа л да нэг хүн ингээд хүзүүн хөшөөд ингээ гоёцсон
өрхийн эмчдэрээ л орно шүү дээ. Тэгэхэд тэнд бол эмч бол яг уу за таны даралтын үзэн, даралт чи ихссэн байна, хөдөлгөөний дутагдaltaй байна гэж нэг им бичиж өгнө. Ууг нь тэр одоо өрхийн эмчдэр эмчилгээний арга зүйчгээ орон тооны хүн ажиллаж байх юм бол тэр хүүхэд массажийг хийгээд, дасгалыг хийж өгөөд ингэж явах байхгүй. Тэгээ харамсалтай нь яг уу биеийн тамирын сургууль төгссөн улсууд бол лиценз шаарднаа, эмнэлгийн газар ажиллах юм бол гээд манай эрүүл мэндийн хуулийн тийм шаардаад идэв. Яг уу тэгээ нөгөө хүмүүс маань гол төлөв хувийн эмнэлэгт те өөрсдийнхөө одоо боломжоор байгууллагын дэргэд эдгээр ажиллал явж байгаа л да. Тэгээ биеийн тамир спортын арга зүйчид бол маш чухал. Одоо өнөөдрөөс за би 45 настай зүгээр жирийн нэг эмэгтэй ерөөс хөдөлгөөн хийдгүү гэж бодъё. Ерөөсөө хэрэгтэй юм байна тэр тунгаа даргын хэлдгээр хандлага маань өөрчлөгдчихлөө. Хиймээр яг юунаас эхлэх үү? Хэдэн километр гүйж эхлэх үү? Ямар дасгал хийх үү гэдгийг арга зүйчээс л асууна. Энэ мэрэгжлийн улсууд хэдийн манай сургууль бэлдэж байгаа ч гэсэн маш дутмаг. Энийг л одоо дэмжиж өгмөр юм. Яг чухал асуудалтай. Одоо арга зүйчийн асуудал бол биеийн тамир спортын тухай хуулийн дээр туслагдаад явж ин шинжилсэн хариулга. Сундад орон тооны арга зүйчтэй болох цаашлаад бас яг таны хэлж байгаа энэ хороо дүүргүүд маш олон ажилтан албан хаагчтай байгууллагуудаар байхын боломжуудыг бол хэрэгжүүлэхийг зорж байна. Одоо бол Улаанбаатар хотод бол сундаас илүү хүн амтай хороод зөндөө биш шүү дээ. Тий. За тэгвэл тэр арга зүйчдийн маань бэлтгэх асуудлыг сая гүндгмэ доктор маань ярьчлаа. Бусад ихтэй сургуулиуд буюу биеийн тамирын багш бэлтгэж байгаа ихтэй сургуулийн дээр хөтөлбөрөө өөрчлөх, арга зүйчдийг бэлтгэх ангиудыг нээх энэ асуудлыг хэрэгжүүлэхийг зорж байна. За саяхан манай боловсрол сонирхолтой спорт яамнаас гаргасан хүний нөөцийн хөтөлбөр байж байгаа биеийн тамирын. Энэ хөтөлбөрийн бэлтгэл ажил төлөвлөгдөөд одоо ажиллаа эхэлж байна. Энэ дээр яг арга зүйчийг үе шаттайгаар одоо шатлсан байдлаар бэлтгэх. За тэр дотор хэрхэн давтан сурах уу? Энэ асуудлууд хөндөгдөд хэрэгжүүлэхээр үйл ажиллагаа эхэлж явж байна гэх юм. Тэгэхээр бүр цаашлаад нэг хүн компани болоод ирлээ. Тэгэхээр нэг хаб гэдэг хөдөлмөр аюулгүй байдлын инженер гэдэг нэг хүн зайлшгүй орон тоонууд байдаг шүү дээ. Компани одоо хувийн төрийн хвшлийн аж ахуй нэгж юм байгуулахад тэгэхээр тэнд ер нь та биеийн тамирын арга зүйчтэй юу? Тэрийг заавал хуулинд одоо ингэ суулгаж өгөх ёстой юм шиг санагдсан юм л да. Хон одоо энэ нийслэлийн одоо гэр хорооллын дахин төлөвлөгөөд байна. Энд орон сууц ярьж байгаа орон сууц ярилгүй яах вэ? Гэтэл хэрэг дээр энэ одоо манай энэ ингээл одоо Дэнжин мянган хорооллоо хайлаас чингэлтэй долоон бол гэж энд одоо 90 оноос хойш сургуулийн заал баригдсан уу гэхээс яг хорооны иргэдэд зориулсан заал баригдсангүй. Тэгвэл барьж болдгийм байх гэдгийг одоо хон сая 2 жилийн өмнө Өмнө говийн Манлай сум сэндвичийн заал энэ нэг сайхан ордонд барьчлаа шүү дээ. Хэрвээ тийм хүн зүтгэдэг бол тэгэхээр тэр мэрэгжилтэн чинь байх юм бол тэр хүн чинь хөөцөлтэй өнөө да манай телевизийн хашаан ч гэсэн заал хэрэгтэй л байна шүү дээ. Гэх мэтээр. Тэгэхээр ер нь бол юу штэ арга зүйч гэдэг маань бол одоо биеийн тамирын салбарын ч одоо хамгийн одоо өөрөөр хэлбэл тэргүй игнэнд явдаг хамгийн өргөн мэдлэгтэй хамгийн чадвартай хүмүүс маань арга зүйч нар. Тэр хүмүүс маань нэгдүгээрт бол биеийн тамирын ажлыг одоо тэр тухайн байгууллага төрийн ба төрийн бус байгууллага тэнд байгаа ажилтан албан хаагчдынхаа эрүүл мэндийн асуудал, бие бэлдрийн боловсрол, тэр биеийн тамирын арга хэмжээ энэ бүгдийг тэр хүн хариуцчихдаг. Нэг хоёрт нь тэнд байгаа ажилтан албан хаагчдын одоо тэр одоо ярьлаа шүү дээ таргалалт байна. Тэр яаж тэр хөдөлгөөнөөр өдрийнхөө ажлын хөдөлмөрийн бүтээмжийг дээшлүүлэхийн тулд тэр байгууллагын ажилтан албагч эрүүл байх ёстой шүү дээ. Тэгвэл одоо бид нар үр өгөөж өгөх гэдэг. Тэгэхээр тэр үйл ажиллагааг бол хариуц шийддэг хамгийн өргөн мэдлэгтэй хамгийн нэг номерын шаардлагатай хүмүүс. Тэгэхээр ер нь бол арга зүйчийг бол яг одоо бид нар хуулиндаа бол сумдын арга зүйчдэг орон тооны болгоё. Яг бол орон тооны бус гэхээр бол ерөөсө байдаггүй тэн дээр ажил хийгддэггүй. Нэг урлагийнхан ч юм уу юу ингээл хөрх юм тэгэл нэг хүн байвал ширээ сандал зөөс наадан болсон ч одоо нөгөө арга зүйчийг явуулж яадаг одоо биеийн тамирын багш арга зүйч байхгүй ч нэг биеийн тамирын багш яваад байдаг. Тэгэхээр ер нь бол одоо арга зүйч гэдэг маань бидний одоо биеийн тамирыг одоо бүх нийтийн үүс болгох бүх хүмүүсийг эрүүл байх энэ үйл ажиллагаанд хамгийн чухал маш хамгийн өндөр ачаал авдаг мэдлэгтэй хүмүүс байх хэрэгтэй. Тэрийг бол одоо бид бас чамгүй нөөц бий. Одоо би тэтгэвртэй гарсан биеийн тамирын багш нар тийм ээ спортын зүтгэлтнүүд тамирчид тэгээд боловсон хүчний бол чамгүй нөөц Монгол улсад бол байгаа. Тэгэхээр одоо бид одоо ингээд албан хаагчдын тухай яриад байна. Тэгэхээр бид одоо нэг нөгөө тэгэхэд 22-ын төвчөөноос Баян зүрхийн төвчөөноос жоохон цаашлие. Тэгэхээр бид манай хөдөөгийнхэн эрүүл агаарт байгаа сайхан одоо тийм ээ байгалийн цэвэр бүтээгдэхүүн идэж уугаад одоо хамгийн сайхан эрүүл хүмүүс. Гэтэл харамсалтай нь одоо хатуухан хэлэхэд
Одоо би Морьтой Монгол аяыг ерөнхийлөгч Морио Он гээд манай телевиз Морьтой Монгол аяа өрнүүллээ. Энэ зөвхөн хүмүүс морионуулж байгаа гэн тэр эрүүл мэндийн талаас нь сум сургуультай багадаар очиод бид асуусан. Тэгэхэд 70 80 гарсан өвгцүүл нь болохоор ердөөсөө эмнэлэг дээр би хүүхэдтэй хинэртэй шинэ хүн төрснийхэн шөлийг өгөх гэж би энэ эмнэлгээс ч орж үзсэн. Насаараа морь унсуулсан. Түүнээс бус цагтууд надад одоо тэр ресторан тэр гэдэг өмчний түүхэн тэр байхгүй гэж. Гэтэл нөгөө 35-аас 40-оос доош насныхан манууд одоо ер нь мал жоохон мянгад аваад ирэхээр л ер нь нэг л туслах малчинтай тийм ээ. Тэгэл нилээ мариалагдав. Шууд хэлэхэд таргалдаг гэсэн. Тэгэхээр энэ хөдөөгийнх нэг нөгөө нүүдэлчдийн гол соёлыг авч байгаа. За бүр эрүүл мэндийн талаас нь ярил л да. Өнөө адуу мата идэхэ байсан. Өнөө үндсэн хөдөлгөөнүүд бас техникчдсэн. Нөө хаваагантгаа байсан. Өнөө өрөөсөө хөл дээрээ зогсож байгаа төвөнгөн тавьж байгаа ингээ саахаа байсан. Сөхөр цууж байгаа гүгэн саах нь багасцсан. Хон ямаагаан холбоо саах нь багасцсан. Нөгөө тэр хөдөлгөөнүүд өнөө үндсэн үйлдвэрлэлээ техникээс чицний зэрэгцээ бас хийхэ байцсан. Янз бүрийн шалтгаанаар. Энийг юу яах юм бэ гэмнэ. Гэдэг юм. Одоо бол таны хэлж байгаагаар тэр ахуй амьдралтай холбоотой хөдөлгөөнүүд бол алга болоод нуугдаад мартагтаад байна. Үндсэндээ бол эрүүл мэндийн гол асуудал дархлаа байдаг л та. Тэгэхээр уламжлалт манай үндэстний ёс заншил мэдлэг тэр ахуй амьдрал дээр хэрэгжилж ирсэн үйл хөдлөлүүдийг дархлаа суларж юм гэсэн үг. Тэгэхээр энийг бид ирж хайж гаргаж ирэх ёстой. Хон машинууд ундгүй яах вэ? Мэдээж гэхдээ цогцтой хэрэглээ. Цогцтой үйлдэл байхгүй. Тэгэхээр одоо яг эн чинь ингэж байгаа юм л та. Ерөнхийдөө одоо бид нар бол нөгөө хандлага нь бий болцсон байна тий. Тэгэхээр техниктэй тэртээ түр даяарчил болсон техник технологийн хөгжлүүд нөгөө хамгийн энгийн хөдөлгөөнүүдийг хаягдчаад тэрнийхээ одоо яг тэр энгийн хөдөлгөөнийг л тогтмолжуулах л ёстой юм байгаа. Ууг нь бол одоо тэг зөвлөдөн штэ дэлхийн тогтмол хийх ёстой. Тэгжиж л үр дүн гардаг. Тэгэхээр тэр одоо тэр шалаа угаадаг байна уу? Тэр одоо хуучин бид тэрийг тогтмол хийх хэрэгтэй байхгүй юу? Нэг удаа хийчихэд одоо хүүхд залуучууд маань ингээд сакс тоглодог гэж сая ярьж ин тэ фитнест явж ингээд 7 хоногт одоо нэг явдаг ч юм уу. Тэр нөө тогтмол хийхгүй байгаа байхгүй юу? Тогтмол хийхгүй болохоор нөгөө бид нар таргалтай яах тэр хим маягаа тогтмолжуул тэр юунд чинь шууд нөлөөлж өгдөг. Тэгэхээр хамгийн гол нь энгийн байх тусмаар тогтмол хийхдээ минутта тэр зохистой хэрэглээг нь байх хэрэгтэй тийм ээ юм байна. Бичлэг дээр гарсан л та нэг залуу ярьсан хаяа даалхуул зүгээр юм. Энэ ойлголт маань бас буруу байгаа байхгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас юу гэж зөвлөлт ингээд хахаар хөдөлгөөний чинь ер нь 4 бүлэгтэл авч хуваадаг. Ахуй хэрэгцээнд тулгуурсан буюу амьдралын идэвхтэй юм аяг. Энийг бол хүн байн хийх хэрэгтэй. Буюу одоо бидний нөгөө мод тарих одоо идэвхтэй юм аяг байх нь шүү дээ. Актив юу гэж ярьдیں۔ За нөгөөх нь болохоор эрүүл мэндэд тусдаа идэвхтэй хөдөлгөөн. Хоёр дахь нь. За дараагийнх нь болохоор бие бэлтрээ хөгжүүлэхэд, бие бэлтрээ чирэгжүүлэхэд чиглэсэн дасгал хөдөлгөөн. За дөрөвт нь болохоор спортын сургалт дасгалж болдог. Тэгэхээр энэ яг ахуй хэрэгцээнд тулгуурсан одоо амьдралын идэвхтэй хэм маягтай хүн болго амьдрах хэрэгтэй. Тэгжиж одоо жишээ нь дунд зэрэг эрчимтэй нөгөө нэг идэвхтэй хөдөлгөөн гэдэг байгаа шүү дээ. Тэрийг бол өдөрт хүн өдөр болгон тогтмол хийх хэрэгтэй 30 минутын хугацаатайгаар гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага маань зөвлөдөг байгаа. Тэгэхээр тэр нөгөө амьдралын идэвхтэй хэм маягтай бай эрүүл мэндэд чиглэсэн эрүүл байхын тулд та 7 хоногт 5-аас дээш удаа одоо идэвхтэй 30 минутын хугацаатайгаар идэвхтэй хөдөлгөөн хий гэж одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага маань зөвлөдөг. Хөдөлгөөнүүдийг хилдүүлдэ 10,000 алхам гэж байна. Бид нар хөдөөдөр одоо тэр орон нутагт байгаа хүмүүс бас дахиад яг өөрийнхөө үндэсний соёлтой дасгалуудыг хэлж болно шүү дээ. Ховоогд идуудаа татанч гэдэг юм уу, тийм ээ? Эсвэл одоо тий морин дээр ягаад хэдэн метр явнаач одоо тэр тэгж яг юугаараа ингэж бүлгэлж цусны даралтууд өрдөөс морь унсан хүний цусны даралтууд маш амархан одоо докторж байна гэж бүр хөдөө байсан хүн хотод ирж байж байгаа даралт нь гэсээ докторж өгөх. Тэгээ очиод морь унаа явсан чинь өрдөөсөө даралтаа. Энд нэг ийм яриа байгаамаа. Бас өнөө сорилын чинь нөө бинтүрийн арга зүйчээ дахиад нэхэх гээд байна л да. Нэг л сэдвүүд хоёроо ярив. Үндсээ энэ өдөр нэг юмтай салаа хэдвүлээ. Нөө сорилыг бол эмнэлэг авдаг. За сумын нэг эмч. Тэгээ сорилыг авчдаг. Тэгээ сорилоос одоо уян хатан тийм байна, хурд тийм байна гэдэг ингээд сорилын үрдэн гарлаа. Нөгөө хүндэн зөвлөгөө өгөөд нөгөө юмыг сайжруулах гэхээр нөгөө эмч маань 2 өдрийн сургалтанд суудаг. Уул нь бол эмч нар өөрсдөө тийм зовлон яриад байгаа хгүй. Бид мэдэхгүй. Яг жинхэнэ мэрэгжилтэй. Арга зүйч. Тэгээ яг арга зүйч маань одоо энэ дээр чинь одоо яг өөр чалт руу ярьсан нөгөө
Энд чинь нөгөө одоо маш өргөн хүрээтэй байгаа байхгүй. Энд чинь бүх одоо 3-64 насны хүн амынхаа төвшин тогтоогоод байна шүү дээ. Энд чинь бол маш өргөн компаничаас маш том ажил. Тэгэхээр энд бол мэдээж хэрэг болсон хүчин тэрийг авч байгаа тэр арга зүйчд маань хүрэлцэхгүй. Яагаад ч одоо хүрэлцэхгүй. Ер нь бол орон тооны арга зүйч одоо манайхны 67 хүн байгаа шүү дээ улсын хэмжээнд орон тооны. Тэгэхээр тэр 67 хүнд чинь нийт одоо энэ сорилыг авах чинь нэг 30-40 мянган хүн оногдоод байна шүү дээ нэг хүн. Тэгэхээр тэр хүн авч чадахгүй. Тэгэхээр бид нар чанартай авахын тулд тийм ээ бас тодорхой хэмжээний тогтолцоонуудыг хийж байна. Хоёрдугаарт нь бол нөгөө спортыг дэмждэг, спортоор хичээлдэг байсан одоо мастеруудад тэтгэврт тахсан тэднийг яадаг вэ нөгөө бүлэг болгоод сайн дурын идэвхтнүүдийн бүлэг болгоод тэрүүгээр одоо ингэж сорилоо авахж үлгээгээ гаргадаг л таас тийм. Өндөгмөгш одоо тэр дараах хоёроос. Одоо компани захирал. За. Төрийн албаны одоо албан байгууллагын дарга хон цэрэгт явсан уу? Төрийн албанд бол тийм ээ. Цэргийн албанд хаасан бол одоо төрийн албанд байх нэг том үзүүлэлт болчихлоо шүү дээ хуулиар. А тэгвэл одоо та хамгийн сүүлд одоо таны бие болдрын үзүүлэлт нь ямар юм бэ? Одоо хуурай ажил хийхгүй байж болно. Тэгвэл та ямар үзүүлэлттэй? Та манай байгууллагын ачааллын ачааллыг даах юм уу? Оюут толгой компани ч юм уу, аль нэг одоо хувийн компани ч юм уу тийм ээ, Эрдэнэтийн үйлдвэрийн ч юм уу, 5 толгой Эрдэнэс 5 толгой ч юм уу тийм ээ. Ийм байж болох уу? Хуулинд ийм заалтаар болох уу? Бид одоо яг нөгөө эргэж сорилоо харж байна л та. Үнэхээр аргачлал зохион байгуулалтын хувьд маань ямар алдаа тогтол гарав, сайжруулах юу байна гэдээ бид нэгэн зорилготой ажиллаж байна. Тэгээд яг түүнийг ярилцахаар цаашдаа энэ сорил нь улам боловсронгуй болоод хүн бүрдээ хүрээд за их хурлын гишүүнч бай, сумын засаг дарагч бай, энгийн иргэнч бай ойлгоод мэдрээд хэрэглээд эхлэнгүүт одоо яг таны хэлж байгаа санааг тусгах юм нэг төлөвлөгөө байна л та. Тухайлбал төрийн албан хаагчгийн хүн төрд ажиллахын тулд нэг шалгуур үзүүлэлт нь магадгүй энэ бие болдрын төвшин тогтоох сорилоо өгч гисэн зохих хэмжээний сайн эерэг үнэлгээ авчихсан байхыг үгүйсэхгүй гэж харж байгаа. Энийг бид бас ажил болгоод хэрэгжүүлээд явбал за хүн бүрдэлж бас энэ чухал гэдгийг бид яриад байна. Тэгэхээр энэ төрийн албан хаагчдын биелүүлж байвал зохих ёс зүйн хувьд ч, ухамсарын хувьд ч, иргэний хувьд ч, эрүүл мэндийн төлөө санаа зовдөг хүний хувьд ч гэсэн энэ сорилын төвшнгөөр өөрийгөө хянаад өөртөө хэрэгцээ дасгалыг өдөр болгоны өдөр тутмын хэрэглээ болгож хэвшүүлэх энэ асуудлыг зохион байгуулж арга хэмжээнд болон үйл ажиллагаануудаараа бас бид нэр ярьж хэлж зөвлөж тусалж байна. Түрүүн бас хэлжсэн. Ингээ сорил өгчдгөө. Би яг өөрөө одоотор гэдэг хүн сорил өгчлөө. Юун дээр одоо би өөрийгөө сайжруулах ёстой юм бэ гэдэг эрэх холбооны тал дээр бид нар бас зарим алдаануудыг гаргасан байгаа юм л да. Тэгэхээр одоо тухайлбал цагаан талаатаан гэдэг хүн иргэн байна, сорилоо өглөө. Танд тухайн орон нутагт байгаа эмч зөвлөж болно. Эрүүл мэндийн байгууллагын маань арга зүйч нар байж байгаа зөвлөж болно. Биеийн тамирын багш нар зөвлөж болно. Арга зүйч нар зөвлөж болно. Энэ дээрээ нэмэх нь бид сайн дурын одоо спорт хичээлж байсан. Сайн дураараа өөрийн бие болдроо хөгжүүлдэг ийм хүмүүсээ татан оролцуулсан юм багийг бүрдүүлж ажиллах хэрэгтэй гэдэг тэр ийм ажлуудыг зохион байгуулсан. Сайхан гарсан тэр хүний нөөцийн хөтөлбөр шүү дээ одоо сая батлагдсан. Тэгээд тэр хүний нөөцийн хөтөлбөр чинь яг дасгалжуулагч нарыг яаж одоо мэрэгшүүлж яаж давтан сурах болцсон. Арга зүйчдэг бас яг мөн адил. Яг гэвэл ер нь биеийн тамирын салбарт чинь нөгөө хүний нөөцийн давтан сургалтууд нөгөө лицензжүүлэх нөгөө магадлал тэр тогтолцоол байхгүй. Одоо тэр маань бий болоод чадваржуулах тийм ээ чанаржуулах болсон хүчнээ тэрийг одоо эргэж одоо жил бол мэдээлэл өгдөг болох гэдэг нь шүү дээ. Тэр хүмүүс маань үнэн зөв одоо орчин үеийн хамгийн сүүлийн үеийн мэдээл хийж байгаа ажлаар одоо ард иргэдтэй ажиллах ийм гол үйл ажиллагаанууд явагддаг та. Дахиад хэлбэл одоо сая бид төр засаг руу ярьчлаа шүү дээ тийм ээ. Одоо 76 гишүүн маань энэ хуулийн шинжилсэн найруулгаар тэр арга зүйчийг нэг батлаад өгчвөл гүмэн гоё байна тийм ээ. Тэгээ одоо иргэд рүүгээ хараа хэдүүлээ. Тэр манай бямсрын ярьлаа тэр хөдөлгөөний 4-5 юун дотор өөрөө тэр одоо ажил хийж шалаа авгаач гэх тийм. Тэгэхээр ер нь одоо бид ер нь ажил хийчих юм. Ажил хиймэр байх юм тийм ээ. Юм ачмаар байх юм. Модны нөх ухмаар байх юм. Даа гэр хороол хашаа хорондоо байдаг хүмүүсүүд хийдэг. Гэтэл одоо ингээл онц шуужаад байгаа нь сайн. Гэтэл ахаад нөгөө хөдөлгөөний юмнууд унаадаг. Тэгэхээр ийм имийг бий болгодог. Ялангуяа хүүхэд багчууд хуучин системийн үеийн одоо хөдөлмөрт суслан оюутны зуны ажил энийг яг тэр чигээр нь хуулахгүй л дээ албадлагаар биш. Гэхдээ зах зээлтэй нь холбоод урамшуул мөнгөтэй нь холбоод
Одоо тэгээд хүүхдээр юм хийлгэх гэхээр л хүүхдийн дэвшгүй хөдөлмөр болчих гэдэг чинь зарим талаараа. Гэвч бид энийг зохион байгуулалттай тохирсон хөдөлмөр хийлгэх энэ ажил хийж бүгдээрээ биеийн тамирын дасгал байнгын настай хийгээд байхгүй шүү дээ. Гэтэл урамшуултаа ингээд хөдөлмөрөөр тэр одоо хүнийг бие болдрыг шийрэгжүүлэх энийг ер нь яагаад бас ахаад хуульчилж болдгүй юм бэ? Яагаад олон нийт санаачлагтай байдгүй юм бэ? Сургуулийн газрууд тийм ээ залуучууд өөрсдөө за энэ талаар жоохон энэ дээр анхаарал хандуул. Урамшуулал хөшөөрөг гэсэн үг байна л та тий. Тэгэхээр энэ хөшөөрөг урамшуулал маань өөрөө бас нэг тал нь бол тухайн иргэн хүн өөрөө санаачлаад пионерын туслан гэж байлаа. Тийм ээ зохион байгуулад тэн дээр байгаа миний хүүхд пионерын тусланд амрахад эрүүл мэнд хөдөлгөөний талаас нь танаас туслан ямар хөтөлбөр хэрэгжүүлэх вэ гэсэн санаачлах шаардлагыг гаргавал энэ өөрөө хүүхдэд нь очих бэлэг урамшуул гэж байна. Тий одоо сургуулиуд энтэй хөдөлмөр туслантай байх. Нөө оюутны зун намрын ажил. Яг хоо компаниуд одоо ашиг юм бодоод юу оюутан ажилуулахтаа мантай байдаг л байх л да. Тэгвэл энэ том бүтээн байгуулалт. Энийг бас тийм ээ. Олон бүтээн байгуулалтууд гадаадын ажилд орж ирээд байж шүү дээ. Энэ тэр юм болоод байна. Яриач. Төрөөс хойш нэг хэлчих гэлээ. Тэгэл таа. Юу энэ дээр би ард иргэдэд хандаж нэг зүйлийг хэлмээр санагдаад байна л да. Хүний амьдралын хамгийн үнэт зүйл түрүүнд дунгаа дарга хэлжсэн. Эрүүл мэнд. Эрүүл мэнд. Эрүүл мэнд бол хоёр том баган дээр тогтдог. Хүн эрүүл байхын тулд. За, нэг нь бол мэдээж анагаах ухаан эрүүл мэндийн салбар тийм нөгөө анагаахын шинжилгээ ухааны эмчилгээний салбар. Нөгөө зүйл маань урьдчилан сэргийлгээ. Нөгөө хоёр дахь том баг нь. Энэ бол бүр анагаах ухааны салбараасаа төрүүлсэн анхны одоо том баг нь байх хэвээр. За, энэ урьдчилан сэргийлгээнд юу байх вэ гэхээр мэдээж хамгийн түрүүнд манай хөдөлгөөн байх хэвээр. Өнөөдөр өвчин маш үнэтэй болсон. Ерөөсө хуучин бол үнэгүй л эмчлэгддэг байлаа шүү дээ. Тэгвэл өнөөдөр өвчин маань өөрөө маш үнэтэй. Толгоо өвдөхэд заавал аптекээс очиж нэг юм авдаг тий. Тэгвэл тэр нэгэнт одоо өвчнөд мөнгө зарснаас тэр их одоо эмнэлгийн тэр их зардлаас илүү хамгийн хялбар хямд төсөр арга бол хөдөлгөөн юм аа. Ард түмэн минь одоо та нар өөрсдөө энэ ухамсартаа нэг суулгаж өгөөд би өвдөж мөнгөө тэр нэг эмэнд зарцуулж тэр тариа тэр шинжилгээнд зарцуулснаас би ерөөсө хөдөлгөөн хийя. Би өөрөө өглөө усаал нэг сунгалтын дасгалаас хавуулаад тий би ахуй амьдралаа өөрөө бариад хийчихье. Би заавал өнөөдөр машин барьснаас нэг өдөр сайхан алхаа явчихъя ч гэдэг юм уу. Энэ ухамсарыг энэ тархиндаа одоо суулгаж өөртөө ингэж ойлгож өөртөө үүргээ биелүүлж заавал одоо нэг төр засаг намайг эрүүл болгох ёстой тий хэн нэг нь намайг ингэх ёстой. Энийн оронд би ер нь эрүүл байхын тулд би энэ хөдөлгөөнийхөө хөшинг байдлыг арилгахын тулд яаж хөдлөх үү, яах вэ? Энэ дээр нь харин арга зүйчид орон тооны байх хэрэгтэй. Очоод одоо хэсэг дээрээ очоод асуучхад тэр улсууд нь өөрт нь зөвлөгөөг нь өгөөд өгчдөг. Даралтыг үзээд ингээ за та ийм дасгалаас эхэлнэ. Хоёлаа 7 хоногийн эхний ээлжинд ийм одоо хэлбэрээр энгийн хэлбэрээр хэлнэ. Дараа нь ингэн гээд 3 сарын дараа гэхэд тэр хүн бүр ив эрүүл болсон байх жишээтэй. Энэ дээр бид бол ард түмэн өөрсдөө бас их ухамсарлах ёстой гэдгийг хэлмээр байна. Урьдчилан сэргийлэх гэдэг дээр нэг юм хэлэх гэсэн л та. Ер нь урьдчилан сэргийлэхийн тулд аливаа өвчнөөс буюу халдвар тус өвчнөөс бид нар одоо урьдчилан сэргийлэхийн тулд анхдагч 4 эрсдэл төвчин зүйл байгаа байхгүй. Хамгийн ихнийх нь зөв хооллолт, за дасгал хөдөлгөөн, арх тамхины буюу буруу зуршил, арх тамхины хэрэглээ, нэг нь стресс бохимдлаас ангид байж бид нар эрүүл, урт удаан, аз жаргалтай буюу урт наслна гэсэн үг. Тэгээ нөгөө хүн амын дундаж наслт маань одоо дээш явах нь шүү дээ. Тэгэхээр тэр нэг одоо 4 эрсдэл анхдагч эрсдэл төвчин зүйлсийн нэг маань болохоор яагарахгүй энэ идэвхтэй хөдөлгөөн буюу дасгал хөдөлгөөн болоод байгаа. Энэ маань болохоор хамгийн чухал өгөөд хүний одоо бие бэлтраа чирэгжүүлэх гол одоо ингээд хөдөлгөөний хомсдолтоос сэргийлэх. Хөдөлгөөний хомсдолтоос ер нь цаашлах юм бол айгүй олон эрсдэл төвчин зүйлс байгаа шүү дээ. Илүүдэлж юм ба таргалт байна. Цусны даралт ихсэх тийм жихрийн шижин байна. Зөндөө одоо хавдар байна тий. Дан ганц энэ хөдөлгөөнөөс тэгээ дээрэс нь зөв хоолт энэ хоёроос л ерөөхдөө хил ухаан техникийн дэвшлийг бид хангалттай одоо ер нь одоо өнөөдөр бүхэл нэвтэрч байгаа ноу-хау бол манай одоо нэвтрээд байна шүү тийм өнөөдөр өчигдөр тэнд яхад манай дийцэл одоо гар удаас захим ертөнц одоо бүх юмд гэтэл өнөө тэр дэвшил төрсөн улс орн маань бол эргээд нэг байгаль экологийн цэвэр эрүүл агаар хөдөлгөөн тэгэхээр манайд л байна.
энэ тухайн техникийн дэвшил нь байна уу байна? Эрүүл сайхан агаар нь байна уу байна? Эрүүл хүнс нь байна уу байна? Бас байгалийн цэвэр бүтээгдэхүүн тийм ээ. Тэгэхээр бид бол ер нь ахаад нөгөө хөгжил гэдгийг өөрөөр томьёолох юм бол бид эрүүл хөгжиж болох нэ дээ. Ийм таатай нөхцөл бидэнд Монголд байна да. Боломж байна. Энэ талаар та харин одоо энэ боломжоо ашиглахын тулд бас нэг ийм жишээ байна л да. Арга зүйчийн тухай бид сая ярьлаа. За энэ хүнээс үл зөвлөгөө авч болох юм байна. Энэ хүний ажил үүрэг бол маш чухал юм байна гэдэг. Тухайлбал ерөнхий боловсролын сургууль дээр эмч гэж байна. Нийгмийн ажилтан байна. Биеийн тамирын багш байна. За энэ гурав бол. За сургууль маань өөрөө хүүхдүүд байна гэж байгаа. Эцэг. Энэ 5 хүн маань харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх ийм бодлого чиглэл хэрэгжүүлмээр бид нэр зорж ийн л да. Тухайлбал эмч маань одоо тэр эрүүл мэндийн талаас өвчин онцлогийн талаас нь ямар нэгэн ажил үйлчлэхийг санаачлаад биеийн тамирын өвчнөд ёстой жинхэнэ дасгал хөдөлгөөн байх ёстой зүйл. Нийгмийн ажилтан бол тэр нийгмийн хандсан хариуцлага нь хүмүүсийг татан олж. За эцэг эхчүүд нь би төр хүжижсэн өөрөөсөө санал санаачлах гаргах хөшүүргийг нээж өгөөд ингээд хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө нэгэн цогцолоод ажиллавал одоо таны хэлж байгаа биднэрт боломж байхад ашиглах сайхан хамтын ажиллагаа харилцан ойлголцол чухал байх. Энийг л уриалах байна тийм ээ бид бас. Яг энэ дээр бас юм л дээ. Ер нь бол биеийн тамир гэдэг маань бол одоо зөвхөн биеийн тамирын салбарын одоо тулгамдж байгаа асуудлаас гадна энэ бол ерөөсөө бүх салбарын өмнө л одоо тулгамдж байгаа асуудал гэсэн хүний эрүүл мэнд, хүний бие бэлтрийн хөгжил гэдэг маань. Тэгэхээр ер нь бол хүмүүсээ эрүүл байлгах энэ үйл ажиллагаанд бол бүх салбар баан л одоо хамтарч ажиллаж яхан боломжтой. Иргэдэд чинь нэг одоо олон нийтэд нэг ийм ойлголт байгаа юм шүү. Улс орон хөгжих юм байна л да. Нөгөө оюу толгой сайхан болоод, 5 толгой сайхан болоод тэгэл хөгжих юм байна. Тэрний дараа л одоо эрүүл болох юм ойлгоод өнөөгүй юу? Нэг тийм л хандлага тийм ээ. Тэгэл төрөл намайг л одоо эрүүл болгоод өгч та. Хөгжөө тийм ээ. Мөнгөтэй болоод ирэхээр яахгүй бол нийгэмд өвдсөн хойно бол одоо хэцүү шттэ энэ чинь мөнгө төрөөс ахвалаа. Тэгэхээр нөгөө эрүүл байхын тулд бүр ингээд багаас нь байх тэр нөгөө хим маягийг зөв болгох тийм ээ. Зөв дадал болгох тэр зуршлыг л бий болгосон. За бид бүхэн нийтийн биеийн тамир гэдэг ярьдаг байсан бол өнөөдөр биеийн тамирын боловсрол гэдэг ийм өргөн утгаар нь одоо мэрэгжлийн байгууллагууд, төрийн байгууллагууд, судалгааны байгууллагууд маань ярьж байгаа юм байна. Тэгэхээр иргэд маань боловсралтай бүгдээрээ биеийн тамирын боловсралтай болцгоо. Үүнийг мэдэрцгээе. Өөрсдийнхөө төлөө зүтгэцгээе. Төр засаг маань бас бидний өнөөдрийн ярьсан тэр арга зүйчийг бас батлаас өгөөсэй гэж жингүүл хүсэж байна олон нийтийн өмнөөс. Ингээд маргааш амралтын өдөр та бүхэн маань өөрсдөө эзэн болж хөдөлж биеэн чирэгжүүлж урт насалахын сайхан эхлэлэн тавиарай гэсэн өрөөлөөр нэвтрүүлгээ жаргаж байна.